Сохолч тэндвийн ган зэрэг бүсгүй 2 дугаар хэсэг. Амьдралын хатуун хугацаанд хэцүү бүхнийг эцэг ихийнхэн оршуулган дээр тэвчэн зогсох хорлоохон цаашид яаж амьдрах талаар бодогт сөхөө ухаан байсангүй. Хардарсан зүйл шиг аимшигт явдлын тухай ээж авдан хэлээгүйсэн бол ийм зүйл тохиолдохгүй байсан гэдэгт харамсаж өөрийгөө буруутхан зогсон. Шаналсан бодлынхан хажуугаар өөрийг нь хүчрхийлсэн залуугийн царай тодрон харагдаж хоршор уур бухимдлан гал мэтэд дөрөлдсөж байв. Ажил явдал бусдын адил элбэг хангалуун болж өнгөрлөө. Үүнээс хойш сар гарын хугацаанд шүүхэс нэгэн дугтуутай бичиг ирсэн нь хорлог одоогоор түр асарч халамжилж буй авуу гах ихчинх нь асрамжинд өхийг мэдгэцсэн алдан бичиг байлаа. Нагцах срээтэр нь хүн чанар буйр суурьтай хэдийч эхнэр сарагийнхан үгийг ёстой л нэгд нэгэнгүй дагна. Харин эхнэр сараа нь өөрийнхөө төлөө бол юу ч хийхээс боцохгүй замдаан саад болсон хэнийгч болов тасчаад итгэдэг ч бэлэн хэл амтай хилэмгээ толомгой авгаа байлаа. Тэдний ганц хүн хорлоотой чацуу бөгөөд түүнийг солонгогийн ангид шилжүүлж сургажээ. Хүн хүнийг хайрлагч төрсөн эцэг эхээс илүүтэй хайрлна гэдэг зүйл бол тэмдэнд сараг хэмэгтэй өөрийн хүүхдийн бөөцөлж хорлог болох бүтэхгүй бүхэл юмд зардаг байлаа. Срээтэр хорлоод хаяа нэг нууцаар халаасны хідэн төгөрг өгдөгч эхнэр нь юм хүүн олоод мэдчихнэ. Үүнээс болж гэр дүүрэн гурвалжин дөрвөлжин хэрүүл болж хорлоол хөөхтөд хүрдэг байв. Хэдий хорлогийн эцэг ихийнх нь үлдээсэн байр чиглээ насанд хүрээгүй улмаас сараа срээтэр хоёрын мэдл шилжсэн нь шуналтай авгаан давруу цанг улам хөөрөгдсөн хэрэг. Хорлоо өдгөө 3 дугаар курсын оюутан болжээ. Энэ хугацаанд тэжээгчийн алдсны мөнгө гэж төрөөс авдаг хэдэн төгөргөрөн өөрийгөө болгож бүтэн өнчин гэсэн заалтаар улсын тэтгэмжээр суралцсан. Хажуугаар нь оройн цагаар ресторан зөөгчин ажил хийж зун намрал таран хоол хийж барины шилэнд савлаад зах дээр зардаг байв. 3 дугаар курсын төгсөгчл тэдний гэрт айхтар ширүүн хэрүүл болжээ. Ааш муутай ихчинх нь монетин гинж бөгж хоёр алга болсноос энэ хэрүүл үүсгэд хөрөв. Энэ хугацаанд хорлоо олон зовлон туулж хатуу бэрхийг үзсэн болохоор хэний ч өдөөс зөв шударга үнэн үг хэлчихэж чаддаг болсон байв. Сара алга болсон үн тэдлэлэн хорлоог хулгайсан хэмээн гүтгэж энэ гэрт чамаас өр гадны хүн байхгүй ш. Чамаас өр хин авдаг юм. Хурдан гаргаж өгөхгүй бол цагтаа дуудаад шоронд явуулчихын шүү. Гэхдэн хорлоо. Надад тэр юмны чинь хэрэг огтхонч байхгүй. Хөлмөнд тасарч гарм нь хураагүй цагт өөрөө өөрийгөө болгочихтойгоо байна. Гээд ширүүхэн хэлчихв. Сараа тэссэнгүй. Хорлоог нүүрэн тус газар нь алгадаад авлаа. Гэ чи юм авахгүй өөр хин авдаг юм. Ай хоол олоод чи чадахгүй. Арчаг юм өлөгчин. Ямар өлөгтэй тоо эцэг ихийн толгойг залгиж байх юм те. Гэж хэлээд дахин цөхөхөөр гар далайв. Ингэж хэлэхэд нь хорлоогийн уур хорсол бухимдал нь дээд зэгтийн хүрч сарагийн далайсан гарыг барьж аваад түлхээ тунгачихлаа. Энэ үед срээтэр орж ирж таарлаа. Тэр орж ирэнгүүтэн хорлоогийн зүг гүйхээр ингэрээд тэжээсэн бяруу тариг эвднэг ихчээр яаж байгаа чинь нэв? Гээд түүнийг алгадчихв. Хорлоогийн итгэж найддаг хүн тэр тусмаа аавынхан төрсөн дүү төвөнд гар хүрсэн нь гомдмоор санагдаж энэ гэрээс би зайлаад өгье. Бүгдийн чинь санааг амраагаад дахиад та нарын нүдэнд харагдахгүйгээр бүр мөсөн алга болоод өгье гэж хэлээд гэрээс нь гарч гүйлээ. Хорлоод одоо амьдрах хүсэл өчүүхэн ч төрсөнгүй. Харгисэрийн доромжлол болж хамгийн хартай эцэг ихэн алдаж ор хоромжгүй болсон нь түүнийг инхүү бодоход хүргэжээ.
анханасаа л би энэ арва төрөх тавилангүй байж намайг гисэн миний төлөө гих хүн миний хэрэгэн тойронд нэг чалга хиний төлөө амьдарч ямар зоригтой энэ хорвоод амьдрах ёстой гэж хорвоо надаар дутна гэж юу тийм ээ үхэл хамгийн зөв зам хорлоо орцны шатаар дээш өгсөж байрны дээврийн хаалгыг онгойлгоод дээвэр дээр гарлаа. Зүрхэнд айдас зориг хоёр зэрэг орших мэт санагдана. Дээврийн булангийн эрмэг дээр зогсоод нүдэн аньлаа. Сэтгэл нь уужрах мэт санагдаж гүнзгий амсгаавад Аба, ээж, охин чин та хоёр дээр очлоо. Охноо тосоо таваарай. Гээд ураг шалхлаа. Энэ үед түүний гараас хэнийгэн хүн барьж аваад түүний өөрлөвгийн хүчтэй татан тэмэрч авахд хорлоо ухаан орох мэт болж залуу харлаа. Огт танихгүй хүн өмнө нь харж байгаагүй тэрээр түүний өөдөөс өрөвдсөн гэмээр харцаар ширтэж хэрэггүй гэж хэлж байгаа мэт толгой сэгсэрч байв. Намайг тавь битгий миний хэрэгт оролцоод бай гэж хэлээд өнөөх залгийн гарыг тавиулах гэсэн боловч дийлсэнгүй. Ингэж болохгүй. Хоёлоо ярилцъя. Надтай зөвхөр ярилцаад үз гэж хэлэхдээ залуу үнэхээр чин сэтгэлээсээ хэлж байгаа нь нүднийх нь зөвлөн харцнаас мэдэгдэж байв. Хорлоо үхэж чадаагүй дэм бас өнгөрсөн зүйлд харамсаж шаналсан даан өөрийн ихгүй 20 50 хуйлах даан өнөөг танихгүй залуугийн мөрийг дэрэлснээ мэдсэнгүй. Хэдэн цагч уйлснаа анзаарсангүй. Тэр гэнэтхэл ухаан орсон юм шиг эцсэндээ залуугаас холдод суугаад чамаа хин гэдэг юм? Энд юу хийж ийсэн? Гэхэд залуу хэсэг дуугүй сууж байснаа ган тулга гэж нэрэ хэлэхдээ яг л хүүхэд шиг зөөлөн харцаар түүнийг ширтэж байгаа нь татагдах гүнд аав шиг ин санагдаж байв. Ган тулга түүнийг элдвийн хөвгөлтэй ярэгаар зугаасуулж өөрийнх нь тухай ярэ өрнүүлж тарж байтугай гитар тоглож дуулж өглөө. Сар 8 чи инээм баясаж сайхан тэлбэгийн дэлбэлээчтэй хэмээн дуулах нь түнд урам өгч байв. Тэд ингэж өөрсдийн тухай ярилцаж нэгмэд хинэ байрны дээвэр дээр үүр цайлгажээ. Ганцаардсан эсвэл уйтгарлсан үедээ байрны дээвэр дээр гарч өөрийнхөө зугаацуулан дуулж суудгаан ган тулга нуусангүй. Ган тулг хорлогоос 2 насаар ах. Өндөр биерхүү нуруутай, өтгөн хар хөмсг, том алаг нүдтэй, хинж харсан нүдэнд дулаахан сайхан залуу. Аав ээж нэг эрэгтэй дүүгийн хамт амьдардаг бөгөөд одоо анагаахын их сургуулийн төгсөх курсын оюутан байлаа. Мөн хорлогийн тухай сонсоод цаашид түүнд туслахыг амлаж, эхний удаа цуслангийн байшиндан амьдрахыг ятгах чадав. Ор хорон ойж хаяггүй болсон хорлоогийн хувьд энэ санал боломжийн санагдсан ч эцэг их нь мэдвэл дургүй цэх болов уу гэсэн ч ган тулга түүнийг ятгах чадсан болохоор зөвшөөрчээ. Хорлоод амьдрах шин урам зориг, итгэл хүсэл төрж, өрдийн адил ажиллаан хийж, хичээлтийн шамган суралцсаар байв. Ган тулгач түүнийг дэмжиж чадах ядхаар ал туслана. Орой ажилласан тарахад нь цуслангийн унаанд суулгаж өгч, амралтын өдрүүдээр хамтдаа хотоор зугаалж, хөгжөлтөө яриа өрнүүлж, зайрамыг идэж, өдрийг зугаатай өнгөрөх болжээ. Тэд ийхүү нөхрөлсөөр хэдэн сарыг ардаан үджээ. Намрын сэрүү бууж, навчис шаргалтан, оройтой хүйтэн салхи зөөлөн үлээхэн, мөнгөн өвөл айлчдан ирж буйг сануулсан дохоо өгөх мэт.
Ган тулгын зуслангийн байшинд зоныг өнгөрөөсөн ч оройдо байшинд сэрүүн унаж жиндэх болов. Намар болоод сэрүү орж байна. Одоо зуслангийн байшинд яаж байх вэ? Өөр арга олдог байгаа. Гэж ган тулг санаа алдан хэлэхэд нь санаа зовх хэрэггүй. Харин ч над дэх тос боллоо. Чи байгаагүй бол найз нөхдөд амьд ингээд сууж явахгүй байсан биз? Юу ярьж байгаа? Ингэж ярих хэрэггүй. Хүн гэдэг чинь нэг нэгний гэсэн сэтгэлгүй бол хүн гэсэн нэрийг зүгэд яах вэ? Чамд их баярлагдах шүү. Надад амьдрах хүч өгч, үргэлж миний тэргэд байдагт чин сэтгэлээсээ баярлаж байна. Цаашид ч гэсэн миний тэргэдээс битгий холдоорой. Гэж хэлэхдээ хорлогийн нүрэнд ичингүүлсэн янзтай улаа бодорч байв. Яалагчтэй. Үргэлж чиний тэргэд байж хичээс чамаас олдохгүй хорлоо. Ингээд хэсэг чимээгүй болсноо Шамтай байсан энэ мөчүүд миний хамгийн жаргалтай баяр хөөртэй өдрүүд байсан. Найз нь чамд нэг хэлэх зүйл байна. Гээд төнлөө эгцлийн ширтээд би чамд хайртай. Энэ үгийг хэлэх гэж ямар удаан бодсон гэсэн. Гэхдээ хорлоо доошон ханаад яг л чаахан хүүхэд шиг инээмсэглээд хариу дуурсангүй. Ган тулга, хэрвээ чи надад сайн бишээ гэвэл би чамаа хүчлэхгүй. Чамааг хүлээ гээд яриаган үргэлжлүүлж дуусаагүй байтал хорлоо түүний үгийг таслаад долоовор хуруугаараа уруулыг нь зөөлхөн дараад цааш нь ярих хэрэггүй. Нүдэн химэн зөөлөн хэллээ. Ган тулг яг л бүх оюун ухаанаа хорлоод ховлс дуулсан мэт тэрхтэн зур зөвхөн зөөлөн буулглаа. Үнэн дээр хорлоогийн зөөлөн үнсэлтийг хүсч байлаа. Хорлоо түүний уруулаас хуруугаан алгуурхан холдуулаад түнд ойртож байгаа нь дулаахан амьсгалаас нь мэдрэгдэн. Хорлоо ган тулгын уруулд өөрийнхөө уруулыг шүргэх төдий ойртуулснаа хажуугаар нь өнгөрч чихэнд нь тийм ээ би ч гэсэн чамд хайртай. Ээж нь байн байн гал тогооны өрөөрөө гүйж хоолцай янз бүрийн өнгө алгалсан салаатаар ширээ дүүргэн. Тэрч байтугай даруухан хөөрхөн бэртээ болж байгаагаа гартаа натгсан сүгэн золтой л алдчихсангүй. Сэмэрхэн хаалгыг гаднаас нь хаагаад хар хурдараан шатны өрөө гүйлээ.